Sack Video үзүүлж байна. Эдгэр хүмүүс байгаагүй бол бидний амьдрал өнгөрсөн дүн гацх байсан. Ихэнх хүмүүсийн хувьд бизнес эрхлэх нь эрсдэлтэй алхам байдаг. Өөрийнхөө бодож олсон зүйлийг хэрэгжүүлж, түүнийг мөнгө болгох нь нэг бодлын сайхан ч нөгөө бодлын дүн эрсдэлтэй зүйл байдаг ажээ. Өнөөдрийнхөө бичлэгээр манай дэлхийн бөмбөрцөг дээр хамгийн амжилттай яваа шилдэг бизнесменүүд болоод зохион бүтээгчдийг танилцуулж байгаадан таатай байна. Ингээд мэдээллийнхэн дэлгэрэнгүйтэй танилцъя. 1. Elon Musk. Үүсгэн байгуулсан Tesla, SpaceX, X.com, PayPal, SolarCity, Hyperloop. Инженерчлэл инновацийн салбарт толгой зохдог Elon Musk нь 21-р зууны технологийн салбарын нүүр царай болж байгаа хамгийн алдартай бизнесмен юм. Калифорни мужийн Стэнфордын их сургуульд элсэн орж, физикийн шинжлэх ухаанаар профессор доктор зал хамгаалсан тэрбээр 20-р насанд хувийн бизнесийн өөрийнхөө ах Кимбалта зүг эхлүүлж үйжээ. Түүний амжилтын гараа үе түүнийг машин үйлдвэрлэг Tesla компани нээснээр эхэлсэн гэдэг. Түүнийг Пужингийн технологиг сайжруулах SpaceX компанитай гэдгийг та бүхэн сайн мэдэх байхаа. 2. Эндрю Карнеги. Алдартай сайн үйлстэн хөрөнгө оруулагч, гангийн магнат. Карнегийн танхим гэдэг чинь энэ хүний нэрээр нэрлэгдсэн гэдгийг та мэдэх үү? Эндрю Карнеги 19-р зуунд Хойд Америкт гарсан аж үйлдвэрлэлийн хувьсгалын үеэр санхүүгийн томоохон төглөгчдийн нэг байсан бөгөөд төмөр зам, газрын тос болон гангийн салбарт хөрөнгө оруулалт хийдэг байжээ. Тэрбээр мөн бонд арилждаг билээ. 3. Levi Strauss. Үүсгэн байгуулсан Levi Strauss and CO. Өнөөдөрч түүний үйлдвэрлэлдэг хөгжинсэн өмдөг дэлхийд аяар сая сая хүн өдөр тутамдан өмсөж байгаа билээ. Levi 1800 оны дундор Сан Франциско мужир нүүснийхэн дараагаар Jacob Davis-тэй хамтарч ажлын өмдний шин загварыг гаргахаар сэтгэл шулуудсан байдаг. Алтны хэрхэл болон аж үйлдвэрлэлийн өвсгөл гарч ирсэн тухайн үед түүний компани хангалттай хэмжээний үйлчлүүлэгчтэй болсон бөгөөд 1902 онд түүнийг насрахад компанийн нийт ашиг 164 сая доллар байжээ. 4. Джон Дэвисон Рокфеллер. Газрын тосны магнат. Дэрээр газрын тосны зах зээлийг ганцаараа ноёрхож асрын хөрөнгийг цуглуулсан нэгэн бөгөөд Америкийн дүүгэнд хамгийн баян хүнд тооцогддог юм. 1870 онд тэрээр Standard Oil компани байгуулсан бол нийт амьдралынхаа дуршид Рокфеллерийн их сургууль, Чикагогийн их сургууль, мөн Филиппин дэх Төв Филиппиний их сургуулийг үүсгэн байгуулсан гавьяатай нэгэн билээ. 5. JP Morgan. Санхүүгийн хүрээлэнгүүдийг ивент эдгэгч. Энэ нэр бол өнөөгийн банкны салбарт сонсогддог хамгийн үнцэнтэй хүндтэй нэрнүүдийн нэг билээ. 19-р зууны сүүлчээр Morgan Edison General Electric болон Томпсон Хьюстон Электрик компаниг нийлүүлж General Electric компаниг бий болгосон байдаг. Тэрээр 1907 онд үүссэн санхүүгийн хямралыг зогсооход томоохон үүрэг гүйцэтгэсэн билээ. 6. Аса Грегс Кандлер. Coca-Cola компаниг үндэслэн байгуулагч, Атланта мужийн хотын дарга. Coca-Cola ундааны химийн найрлагыг зохиосон Джон Стиц Пембертонгоос томьёог нь ердөө $550 худалдан авч 1888 оноос эхлэн дэлхийн ундааны түүхэнд шинэ хуудас нээсэн Coca-Cola ундааг үйлдвэрлэн зах зээлд нийлүүлж эхэлжээ. Хэдхэн жилийн дотор тус компани ашиг хэдэн сая долллараар хэмжигддэг болсон түүхтэй. 7. Томас Эдисон. Загилган гэрэл харилцуур утас, шүлтлэг зай, бетонн байшин зэргийг нээсэн. 1100 нээлт хийж зохиогчийн эрх авсан түүнийг яагаад Америкийн хамгийн агуу зохион бүтээгч нэрлэгдгийг учрыг та ядах юмгүй ойлгох үзээ. Түүний зохион бүтээсэн гэрэлийн болцоо нь дэлхийн хүмүүрийн амьдралыг гэрэлтүүлсэн юм. Хэрэв тэр байгаагүй бол бидний амьдрал ямар бүдгэр байх байсан бол? 8. Хенри Форд. Форд Мотор компаниг үндэслэн байгуулагч,
огсрох шугамыг анх үйлдвэрлэлд нэвтрүүлэгч. Түүний байгуулсан компани нь тухайн үед байсан тээврийн хэрэгсэлд хувьсэл хийгээ зогсоогүй. Жирийн иргэдэгч машинд болох боломжоор хангаж өгснөөр сайшаалтай юм. Фордын санаачилсан огсрох шугам нь машин үйлдвэрлэх үйл явцыг илүү ухаалаг болгож өгсөн тул дөнгөгөр бид хэрхэн үргэлжлэх байсан гэ төсөөлөхийн аргагүй. Yes. George Eastman. Eastman Kodak компанийг үндэслэн байгуулагч, Plunkey-г зохион бүтээгч. Eastman-ийн зохион бүтээсэн хуйлдаг Plunkey-ийн ачаар дэлхийн олон хүн фото зургийг өдөр тутамдан авч, залуу насныхаа сайхан төрхийг хадгалж үлдэх боломжтой болсон билээ. 1932 онд түүнийг талал өгсөхөд түүний нийт хөрөнгийн хэмжээ нь 95 сая доллар байсан ба энэ нь өнөөгийн мөнгөөр бол 1.5 тэрбум доллар гэсэн үг юм. Тэрээр 2 жилийн турш нуруу нугасны хүнд өвчнөөр шаналж байгаад өөрийгөө буудаж хороолсон билээ. Арав. Мадам CJ Walker. Өөрийнхөө хүчээр саядан болсон анхны эмэгтэй. 7 насндаа аав ээжгүй болсон тэрбээр Америкийн хамгийн анхны Африк Америк гаралтай саятын эмэгтэй болсон юм. Тэрбээр ус болон гой сайхны бараа бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэн зарж борлуулдаг байжээ. Дүүний амьдрал амжилт нь олон бүсгүйчүүдэд урам зориг өгч, мөрөөдөлдөн үнэнч хүчтэй байхыг сургасан юм. 11. Walt Disney. Walt Disney компанийг үндэслэн байгуулагч, авьяаслаг уран бүтээлч. Бэсмен Рубин Commercial Art Studio-гоос халагдсанаар Walt өөрийнхөө замаар эргчлөөтэй явах боломжтой болжээ. 3 жилийн дараа Walt Hollywood руу нүүсэн бөгөөд тэнд кино компаниудад богино хэмжээний хүүхэлдэг хийж өгдөг болов. 1928 онд түүний Steamboat Willie бүтээл олонний хүртэл болсноос хойш тэрбэр entertainment ертөнцид өөрийнхөө байр суурийг бат олсон билээ. Түүний бүтээсэн гайхалтай хүүхэлдэг киногүүгээр бид өөрсдийн хүүхэд насыг төсөөлөхийн аргагүй. 12. Estee Lauder. Estee Lauder компанийг үндэслэн байгуулагч. 1950-аад оноос хойш охид бүсгүйчүүдийн гол сайхныг улам тодтогсоор ирсэн тус брэнд нь дэлхийн олон орнд худалдаалагддаг үлээ. Estee өөрийнх нь авга ахтайхан ажилдаг байхдан худалдан борлуулах бизнесийг талаар ихийг сурч авсан бөгөөд өөрийн нөхөр Жозефтойгоо хамтарч компани байгуулжээ. Түүний гайхалтай бүтээлүүд олон бүсгүйчүүдэд өөртөө итгэх итгэлийг хайрлаж дэлхийн брэндийн босхийг тогтоож өгсөн юм. 13. Ray Kroc. McDonald's-ийг улсын хэмжээний сүлжээ ресторан болгосон хүн. Дэлхийн 1-р дайнд оролцсоныхон дараагаар тэрбээр хэдэн жилийн турш олон янзын ажил эрхэлжээ. 1950-аад онд борлуулагч хийдэг байхдаа Ричард болон Маурис Макдоналдтай танилцж, тэдний хийсэн бүүргэрийг тун сайхан амттай байгааг мэдээд, тэдэнтэй нийлэн хамгийн анхны ресторан Иллинойс мужид нээж байжээ. Өдгөө дэлхийн хамгийн том сүлжээ ресторан болсон бөгөөд олон хүнд амттай хоол хүнсийг түгээж байгаа үйлээ. 14. Jerome Lemelson. 605 патент эзэмшдэг агуу зохион бүтээгч. Аж үйлдвэрийн робот, утасгүй утас, дөрвөс бичлэгийн камер гэдэг төрөл бүрийн амьдрал тусдаа зүйлсийг Lemelson бидэнд өгчээ. Түүний гайхалтай бүтээлгүүгээр бидний өдгөө ямар байдалтай ан байх үйсник төсөөлөхөд ч бэрх юм. 15. Sam Walton. Walmart болон Sam's Club-ыг үндэслэн байгуулагч. Тэрээр 1982-оос 1988 оны хооронд Америкийн нэгдсэн улсын хамгийн баян хүн байсан бөгөөд Sam-ийг насурах үед түүний нийт хөрөнгийн хэмжээ 8.6 тэрбум доллар байжээ. Дэлхийн томоохон сүлжээ супермаркетыг үүсгэн байгуулж, хүмүүст тав тухтай үйлчлүүлэх боломж болоод чанартай хүнсийг сандлуулгахын зэрэгцээ супермаркетуудад жишг тогтоосон түүнд талархахгүй байхын аргагүй. 16. Тед Тёрнер. CNN сувгийн үндэслэгч. 24 цагийн турш хүмүүсийг мэдээ мэдээллээр хангаж байдаг тус сувгийг Тед анх 1982 онд үүсгэн байгуулсан бөгөөд дараад нь TNT, TBC болон Cartoon Network сувгуудыг өөртөө багтаасан кабелийн телевизийг би болгожээ. 17. Warren Buffett. Berkshire Hathaway-ийн ерөнхий захирал, Америкийн нэгдсэн улсын 2 дахь
хамгийн баян хүн. Нийт 82.4 тэрбум долларын хөрөнгөтэй түүнийг Америк нэгдсэн улсын дүүгэнд хамгийн баян хүмүүсийн нэгт тооцдог юм. Хөрөнгө оруулалтын ухаалаг стратеги, бизнесийн холж ухаанаран асар их хөрөнгөг цуглуулсан нэгэн аж. 18. Стив Вознайк. Apple 1, Apple 2-ыг хөгжүүлэгч. Apple компани алдар говийг үргэлж жил Стив Джобс хүрдсээр ирсэн бол энэ бүхний ард ч мегүүхэн ажиллаж, програмыг нь зохион бүтээж байдаг өөр нэгэн Стив бас байсан аж. 1970-1980 оны хооронд Стив Apple-ийн хамгийн анхны хоёр компьютерийг бүтээсэн бөгөөд түүнийг манай дэлхийн хамгийн шилдэг компьютерийн инженерүүдийн нэгт зөв ёсоор тооцдог юм. Харин та одоо Apple компани Google-ээр амьдралаан төсөлдөд үзтэй. 19. Дональд Трамп. Америк нэгдсэн улсын хамгийн сайхан барилга байгууламж зожид буудал гольфийн талбайг барьж босгосон. Америк нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгчийг үл хөдлөх хөрөнгө реалити телевизийн бизнес эрхэлдэг байсныг та мэдхүү. 2017 оны 5 дугаар сарын байдлаар түүнийг дэлхийн 544 дахь баян хүнээр тодорхойлжээ. Түүний бүтээн байгуулсан олон сөрөг явхланд барилгууд нь данганц Америкийн өнгө төрхийг нэмээд зогсолгүй дэлхийн нийтэд үлгэр дуурайлал болсон билээ. 20. Стив Джобс. Apple компаниг үндэслэн байгуулагч. Microsoft-ийн Bill Gates-ийн нэгэн айдалаар Стив компьютерийн зах зээлд дэсрэлт хийж чадсан билээ. Тэрээр утсыг компьютертэй холбох санааг анх гаргасан юм. Хамгийн өндөр дэвшилтэд ухаалаг утсыг үйлдвэрлэж, бидний өдөр тутмын хэрэгцээг хангах Apple компани бидний амьдралыг өөрчилж, шин төвшөнд аваачсан гэдэгт хинж маргахгүй бизээ. 21. Oprah Winfrey. The Oprah Winfrey Show-ны алдарт хөдөлгч. Телевизийн олон янзын шоу олон нийтийн мэдээллийн хэрэгслээс асар их хэмжээний орлого олдог бөгөөд түүний хөрөнгөний хэмжээ нь 3 тэрбум доллартай тэнцэж байна. Харин түүний The Oprah Winfrey Show нь телевизийн салбарт хувьсэл хийж чадсан юм. 22. Jeff Bezos. Amazon сайтыг үүсгэн байгуулагч. Анх үйл ажиллагаагаа эхлүүлэхдээ нам зардаг байсан тус сайт өдгөө дэлхийн хамгийн том онлайн худалдааны сайтуудын нэг болж чаджээ. 2013 онд Bezos The Washington Post сонин худалдаж авсан бол 2015 оноос задгай сансрыг судлах туршилтын нислэг үйлдэж эхэлсэн аж. Дэлхийн хамгийн баян хүн хэмээн нэрлэгдэх болсон түүний байгуулсан сайт нь худалдан авалтыг илүү хэлбэржилж, бидний амьдралыг ухаалаг болоод дэвшилтэд болгосон билээ. 23. Bill Gates. Microsoft Corporation-ы үүсгэн байгуулагч. 1975 онд Bill Gates болон Paul Allen нар Microsoft компанийг үүсгэн байгуулсан түүхтэй. Bill-ийн нийт орлого 90.4 тэрбум доллар юм. 2006 оноос хойш тэрбээр компанид бүдэн цагаар ажиллахан болсон бөгөөд сайн үйлсэд эхнэрийнхээ хамт ихэнх цагаан зарцуулгуулсан билээ. Microsoft Corporation-ын удахаараа хүндрэлтний амьдралд хөвсөл хийсэн бөгөөд ухаалаг дэвшилтэд технологиудын үйлслийг авчирсан гэхэд хэлсдэхгүй. 24. Larry Page. Google сайтыг үүсгэн байгуулагч Alphabet Inc-ийн ерөнхий захирал. Хамгийн том айлдын систем болох Google-ийг үүсгэн байгуулсан Larry Page, Сергей Брин нар Стэнфордын их сургуульд хамт суралцж байхдаа амжилтын гараагаан эхэлсэн байдаг. 10 жилийн дотор тэдний сайт дэлхийн хамгийн хайлтгддаг сайт болсон бөгөөд өдгөө пэйжийн нийт хөрөнгийн хэмжээ нь 49.3 тэрбум долларт хүрчээ. Харин эдгээр хүмүүс байхгүй Google-ийг үүсгэн бий болгоогүй бол бид ямар байдалтай байх байсан бол. 25. Пьер Омидьяр. eBay сайтыг үүсгэн байгуулагч. 1995 онд дуудлага худалдааны вебсайт байдлаар эхэлж байсан тус сайт өдгөө дэлхийн хамгийн том дуудлага худалдааны сайт болтлон өргөжсөн байна. 26. Марк Цукерберг. Facebook-ыг үүсгэгч. 2004 оны 2-р сарын 4-ний өдөр Харвардын их сургуулийн оюутан Марк бидний өдөр тутмын хэрэглээ болж амьдралыг дэржигтэн өөрчилж чадсан Facebook-ыг санаачилж үүсгэжээ. Өдгөө 2 тэрбум хэрэглэгчтэй тус сайтын үүсгэн байгуулагчийн нийт хөрөнгөний хэмжээ нь 2017 оны байдлаар
74.2 тэрбум доллар гэж бүртгэгдчихэ. Магадгүй Facebook гэж зүйл байгаагүй бол бидний амьдрал өнгөрсөн тун гацх байсан болов уу?